нохтой дургүй цаанааса чиний явдлыг мэдэн бацанааса гэрэлтэй өрөө гарахгүй болох миний авраа сэрэлтэй өрийг бүрхий болохоос өмн авраа хариуцлагын өмнө тул чадахгүй зүхтах синдром харуул чадсан чи өөр залуустай хандраа намайг хартан өөр үндэсгүй чи намайг дарын орны мод үлдсэнгүү намайг хартан чи хартан чамас дээр холон хэдэн сартаа чамаг бол сонихгүй байна би өгтөд дургүй цаанаасаа чиний явдлыг мэдэн Бацанааса гэрэлтэй өрөө гарахгүй болох миний авраа сэрэлтэй өрийг бүрхий болохоос өмн авраа хариуцлагын өмнө тул чадахгүй зүхтах синдром хариул чадсан чи өөр залуустай хандсан биздээ Цаанааса чиний явдлыг мэдэн Бацанааса гэрэлтэй өрөө гарахгүй болох миний авраа сэрэлтэй өрийг бүрхий болохоос өмн авраа хариуцлагын өмнө тул чадахгүй зүхтах синдром хариул чадсан чи өөр залуустай хандраа намайг хартан өөр үндэсгүй чи намайг дарын орны мод үлдсэнгүү